За, сайн байцгаана уу залуучуудаа. Манай channel-ийн 6 дахь дугаар эхэлж байна. За, энэ удаагийнхаа дугаар хэдүүлээ. Horizon case нэ 14 Horizon case нэ. Тэгээ Horizon case нь юу байдаг вэ гэхээр Gold нь бол энэ Talon, Fade Talon, Slaughter Talon, ер нь Talon knife-ууд унадаг байгаа. Case Hardened Queen's Wave Talon бас Stiletto knife-нууд унаж байгаа. Stiletto, Fade, Slaughter, энэ Ursus knife, Tefli Navajo унадаг ийм case байна. Тэгээд бууны skin-үүд нь болохоор Neon Rider AK, Code Red Eagle, Nightmare. Би Nightmare skin дуртай. Тэгээд унчвал гоё л байна. Тэгээд Po Op гэх мэтчилэн skin унадаг case байна. За, тэгээд case opening руу орцгооё. Залуусаа. Яг. Окей. За, 10 шиг case уламжлалсаар. За, энэ 7 хоногт нэг ядаж pink унагая. Сүүлийн 2 3 7 хоног ерөөсөө blue purple оноод яг хэцүүдэлтэй байлаа. За. Анхны case сонгоод эхлэх үү залуусаа. За, анхны case. Усан. За, явъя. Цэнхрээс өөр юм уу? Цэнхрээс өөр юм уу? Цэнхрээс өөр юм уу? Ай яа яа. Love Dot Field Tested. Dualis. Okay. За, хоёрдугаар case. Опа. Цэнхрээс өөр юм унамаар байна. Цэнхрээс өөр юм унамаар шүү. Яа, очиж явж яв цэнхэр нь унж. Тэгэхдээ яг factory new чамлахаар чангардаг factory new Og. Okay. Factory new юм да тий. За, гурав дахь case явъя. Голынх нь дарна. Талаасаа гуртай. За. Өнгө солимоор байна, өнгө солимоор байна. Өнгө солимоор байна шүү. Яа, за яг purple. Field tested юм шиг байна. Toys олж ирээ. Classic юм биш. Жоохон тиймэрхүү. За, дараагийн case. Өнгө солимоор байна. Ядаж pink унамаар байна энэ 7 хоногт. Ядаж pink унамаар байна шүү дээ. Тэгээд өнгөрчих юм аа. За. Well worn. Tech 9. Ай яа яа. За, дараагийн case явъя. Өнгө солио. Эсвэл алт унаа. Авсаа. Өнгө солио, өнгө солио, өнгө солио, өнгө солио, өнгө солио. Яа. Ямар хүнд байна сүүлийн хэдэн 7 хоног аа. Револвер онцтой. За, 5 case үлдлээ. Bye. За, ядаж pink. Ядаж pink. Яа, Battle Scar. Тэгэхдээ яг StatTrak. P9. Аа яа. За, сүүлээсээ дөрөв дэх case. Чанга шүү, чанга шүү. За, яасан. Өнгө сольчих л доо, өнгө сольчих л доо. Одоо нэг өнгө солих цаг ирсэн байлгүй дээ. Минвэр. CC75 энийг хэвээ нэг барьдаггүй шүү дээ. Тэгтээ. За яах. Өөр өнгө юм да тий. За, сүүлээс гурав дахь гэсэн. Өнгө солио, өнгө солио, өнгө солио. Пинк улаан өнгөрчих юм аа. Oh my gosh. Revolver барьж үзсэнгүй. За, шууд залж.. Өнгө солимоор байна. Өнгө солимоор байна. Өнгө солимоор байна. Яа, чанга чанга чанга. За, сүүлийн case. Сүүлийн case. За, алтан дээр нь ингэж аваад. Энэ гурван за явсан. Хоп. За, console дарчаа. Console дарчаа. Цэнхэр үү? Цэнхэр л ах шиг л та. За. Энэ удаагийн дугаар жоохон boring байх шүү. Яагаад вэ? Одоо нэг алт унах цаг болсон доо. Улаан унасан байгаа. Улаан уначихаад байгаа л тийм. 60 дахь case дээр тэгээд байдаггүй дээ. 2 300 400 дээр л унана. Уначихгүй бол дандаа цэнхэр унаад байж жоохон boring ээ. За яа. Чам болохоор чамтай. За, тэгвэл хэдүүлээ энэ удаа giveaway руугаа орцгооё. За, тэгээ энэ channel-ыг үзэж байгаа залуучууд маань skin сонирхдаг, unboxing сонирхож байгаа залуучуудыг share лээд найзуудтайгаа хуваалцаарай. Гэж гуймаар байна. За, энэ 7 хоногт болохоор giveaway дээр Black Lotus M4A4 A1 field tested ийм skin байна. Энэ skin ер нь field tested ч байна, Battle ч байна. Ерөнхийдөө өнгө нь shiny гоё хэвээрээ байдаг. Purple set эдэр дээр бол гоё зөгцөн. Гоё skin л дээ. Тэгсэн мөртлөө баажд, тэгсэн мөртлөө мөнгө нь флот доошлсон ч гэсэн гоё хэвээрээ байгаад байдаг. Ийм skin giveaway-нд орж байна энэ 7 хоногийн. За, тэгээд giveaway-нд оролцохын тулд like аа дараа, sub аа дараад channel-аас юу хүсэж байгаа, юу үзмээр байгаа талаараа comment бичээд giveaway-нд орно шүү залуусаа заяа. За, одоо өнгөрсөн 7 хоногийн giveaway-ийн ялагчийг тодруулъя. Аль хэдийн энэ дээр link ээ оруулаад comment 22 хүн comment бичсэн байна. Тэгээ өнгөрсөн 7 хоногт маань giveaway тэрний өмнөх эпизод унасан Op Ferris гэдэг байгаа тий. Field tested love lot field tested op skin байгаа нөө. За, тэр азтай үзэгчийг сонирх тодруулцгаая. 1 2 3. Mori Mori K9P, keep going, you can do it. За, баярлалаа Mori Mori. За, Mori Mori тэгээд Discord channel нэгдээд Discord-ийн giveaway claim prize гэдэг section дээр өөрийнхөө YouTube холбосон Discord ID-гаараа ороод trade link үлдээгээд тэгээд prize claim хийгээрэй. Тэгээд өнгөрсөн 7 хоногийн маань giveaway skin маань ийм гоё ногоон off байсан шүү. За. Энэ удаагийн дугаараар энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд дараагийн дугаарт маань Азийг болтугай. За, баяртай залуусаа. Чао..